Боловсролын үнэлгээний төвөөс энэ 4-р сарын 9-өөс 10-ны өдрүүдэд зохион байгуулсан Монгол хэл бичгийн шалгалтын унших, ойлгох даалгаварт багтсан их өгүүллийн агуулга шүүмжилт агуулж байна. 12-р ангид сурагчдад ирсэн тухайн даалгаварт нохой гэрт хүн урдаггүй өгүүллийн эсхийг сонгосон нь сурагчдын нас сэтгэхүйд тохироогүй ёсны хувьд маргаантай байсныг салбарын сайд нь хүлээн зөвшөөрлөө. Иймээс боловсролын яамны эсэлтийн шалгалтанд дахин ийм алдаа гаргахгүй байх агуулгын чанарыг сайжруулах чиглэлээр ажлын хэсэг байгуулсан байна. 12-р ангийн сурагчдаас авсан шалгалтад соёлын гавь зүтгэлтэн төрийн сойрхолд цэндийн дорж готвын хуруун чинээ лааны гэрэл хөгшөд хөгжөөнтэй нохой гэрт хүн урдаггүй өгүүлбэрүүдийг сонгож хэлбэршүүлж уншиж ойлгох чадварыг сорьсон даалгаврыг боловсруулсан байна. За дээрх өгүүлбэрүүдийг хэрхэн сонгосон болох дээр боловсролын үнэлгээний төвөөс дараах тайлбарыг өглөө. Тэгэхээр энийг бол ерөнхийдөө энэ цааталт нь бол ингээ баг ажиллаж байгаа энэ сэдвийг боловсруулахад бүтэн сарын өмнө гараад энэ зохиогчдын баг гэж байгаа тэд нар бол ингээд ажиллаж байгаа. Сошиал зүгээр ингээ сэвэгдээд байгаа юм бол зүгээр яг интернетээс энэ ийм их ирсэн юм байна гэдгийг нь мэдээд интернетээс шууд аваад тавиад байгаа гэсэн үг байхгүй. Яг шалгалтын материал дээр бол тэр хэсгүүдийг ингээ бүгдийг нь авчихсан. Хүүхдүүд ямар нэгэн байдлаар тийм огт уншуулаагүй гэсэн. Хүүхдүүдээс хэрвээ асуух юм бол тийм агуулгатай юм байгаагүй гэдгийг бол хэлнэ гэсэн. Шалгалтын материалд тос өгүүлэлгийн аль хэсэг орсон болохыг тодруулахад түүнийг задруулах боломжгүй гэсэн юм. За иймээс бид тэдний хэлснээр тус шалгалтыг өгсөн 12-р ангийн сурагчдаас дээр хэсгээс ямар утга агуулгыг ойлгосон болохыг асуухад бүх наадмад мэд тухай бэлтжсэн яг тиймэрхүү сэдвээр бас гайхчихсан. Одоо тийм утгатай юм бол энэ нохооны талаар яриад байна уу эсвэл өөр тийм амар хайртуудын тухай яриад байна уу гэсэн бодол бас байсан. Гэтэ яг хөө тиймэрхүү их хүмүүн уншиж үзээг болохоор жоо гайх сонирхох зэрэгтэй л гэсэн гэх юм уу? Яг тийм хайр сэтгэлийн талаар ерөөсөө тийм ихэ бэлдээгүү. Яг тийм нэг яг өмнө нэг орсон хүний мэс чанар манар тиймэрхүү нэг урлагийн тайз урлын юм аа л яг нэг голчуу бэлдсэн болохоор тэгээд бас яг тэрэн дээрээ бэлдсэн болохоор яг тийм хайр сэтгэлээрээ тэрхэд бас хэцүү байсан. За энэ мэт ерөнхий боловсролын сургуулийн сурагчид шалгалтын материалын агуулгын алдаа жил бүр хөндөгдөх сэдв болоод удаж байгаа. За тэгвэл энэ асуудалд үеийн боловсролын сайднаар дараах мэдээллийг өглөө. Одоо тийм дор чадвараа өгүүлэг ингээд төгсгөл байгаа маш их эротик өгүүлэлтийг одоо согтуу хүнийг сурчсан ч байдаг юм уу. Тэгээ би ажлын хэсэг гаргаж байна. Ажлын хэсэг гаргаад ерөнхийдөө одоо энэ хаврын яшин шалгалтуудын одоо агуулгууд энэ цаашдаа одоо энэ бүх одоо улсын шалгалтууд төрсөн монгол хэлний шалгалтуудын одоо агуулгуудыг сайжруулах зайлшгүй шаардлага байна. Найруулгын хувьд хүнд байж болно, тийм ээ. Тэгэх тусмаа одоо шалгалт дээр бол энэ чинь нөгөө найруулгын хувьд нь зөв ойлгож гин үгүй юу гэдэг асуудал байх хэрэгтэй. Гэхдээ энэ дээр би хэлээд шүү дээ. Агуулгын хувьд бол бид орн ордоггүй. Блупринт гэж байдаг. Дотоод агуулгын урьдчилаад олон нийтэд мэдээлдэг. Тэгээ тэрнийхээ хүрээнд л хийсэн болов гэж бодчих. 12-р ангийн Монгол хэл бичгийн шалгалтын материалыг бүтэн сарын өмнөөс баг гарч боловсруулсан гэж албаныхан мэдэгдэж байгаа. За гэвч сурагчдын нас сэтгэхүйд тохирохгүй агуулга багтсан болох нь шалгалт өгсөн сурагчдын яриагаар батлагдж байна. За иймээс эргэж ажиллаа авсан инх хамгаалан сайдын агуулгыг сайжруулна гэж хэлсэн нь цаг зуурын поперлуу бодит ажил хэрэггүй гэдэг нь эх 6 дугаар сард эхлэх эсэлтийн шалгалтаар харагдчихсан.